Үр Монголын баруун хэсэгт орших энэ газарт эртдэр үеэс асар олон бугын сөрөг эдээшлэн нутгалдаг байснаас бугд хэмээх нэрийг хот бий болгоод өгч. Хойд хэсгээрээ Монгол улстай хэлэлдэг бугд хот бүх хятадын эдийн засгийн чухал бүс болж хөгжиж, хөгжлийн хурд эрчимтэй хөгжиж байна. 2600 гаруй мянган хүн амтай, хүн амын дийлэнх нь залуус эзэлдэг тус хот Үр Монголын дөрвөн хотоос хамгийн бага хүн амтайд тооцогддог. Эдийн засгийн өсөлтөнд жилд 8.6% өсөж байгаа нь хэдхэн жилийн дараа Бээжин хотын хэмжээнд хүрэх боломжтой гэж эдийн засагчид үзэж байгаа юм. Тэгвэл бүгд тоотсон бол олон одоо ажилтнууд байгаа учраас дэлхийн эрл орнуудтай бол одоо мэдээж бизнес холбооны харьцаа бол байна. Бүгд тоос одоо жил болгон томхон одоо хариу хэмжээ жоохон байгуулдаг. Бүгд хот орчин үеийн хүнд үйлдвэрлэлийн бааз хот бөгөөд төмөрлөг тоног төхөөрөмж үйлдвэрлэл, зэвсэг бүх төрлийн тэр дундаа хүнд тацсан машин механизм үйлдвэрлэлээрээ бүгд найрамд хятад ард улстай тэргүүлэгч хотуудын нэг юм. Жилийн нийт орлого нь 363 тэрбум ён бөгөөд нэг хүрэхэд ноогдох жилийн орлого 35 мянган ён байгаа нь эдийн засгийн өндөр өсөлттэй хот гэдгийг харуулж байна. Өнгөрсөн онд дэлхийн нийтэд ган хайлуулах үйлдвэрүүд 1.6 тэрбум тон ган хайлуулснаас бүгд найрамд хятад ард улс үнийн 786 сая тонны ганг хайлуулж чаджээ. Энэ тонд хүрэхэд бүгд хотын хүнд үйлдвэрлүүд тодорхой хэсгийг бүрдүүлж жилдээ 50 сая тонн ганг хайлуулжээ. Өвөр Монголын өөртөө засах орны бүгд хот бод үйлдвэрлэлийн хот гэдгээрээ онцлогтой. За үйлдвэрлэл ихэвчлэн хүнд одоо үйлдвэрлэл, за тэр дундаа хар төмөрлөг, өнгөж төмөрлөгийн үйлдвэрлэлүүд илүү их хөгжсөн. За мөн машин механизмын үйлдвэрлэл одоо бүгд найрамд хятад ард улстай бас нэлээд хөгжсөн ийм хотод ордгоо. За уулын байжуулах үйлдвэрлэлээ орхон аймгийнхан одоо шиг яг бүгд хотын ард иргэд залуус бол ихэвчлэн энэ үйлдвэрүүдэд ажиллаж, за эндээсээ бол ажил амьдралаа эхэлдэг. Харин бүгд тэгээ манай бол сүүлийн 10 жилийн өмнөөс хүнд машин механизм, за тэр дундаа уулуурхаа машин механизмыг нийлүүлж, за хамтран ажиллаж иржээ. Үйлдвэрлэл хөгжсөн, ажиллах хүч хямцрыг харгалзан дэлхийн олон орны тэргүүлэгч үйлдвэрүүд, Nord, Benz гэх мэт шилдэг үйлдвэрүүд бүгд хотод салбарын ажиллаж байна. Үйлдвэрүүд хөгжиж, тэр тусмаа түүнийгээ дагаад дэлт бүтэц зам харилцаа, тэр дундаа агаарын зам гэд бүхэл салбар бүгд хотод эрчимтэй хөгжсөөр байна. Цэнцэрүүний хүлэг Үр Монголын өөртөө засах орн бүгд хот.